Шанхай хамт ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргүүн нарын зөвлөлийн өргөтгсөн хуралдааны хүрээнд Монгол-Орос хятадын төрийн тэргүүн нарын ээлж 6 дугаар хурал боллоо. Талуудаа Монгол-Орос хятадын эдийн засгийн коридорын хэрэгжилтийг эрчимжүүлэх гурван талын хамтын ажиллагааны тодорхой чиглэлд ахиц гарах талаар хэлэлцсэн байна. Тухайлбал Монгол-Орос хятадын эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрт тусгасан гурван улсыг холбосон төмөр замын төв коридорыг шинчлэх хөгжүүлэх техник эдийн засгийн үндэслэлийн ажлыг эхлүүлэхээр тохиролцсон байна. Түүнчлэн төмөр замын зүүн баруун коридорыг байгуулах хилгайлын чиглэлд хамтын ажиллагааг гүнзгийрүүлэхийн чухлыг харилцан онцолжээ. Мөн Монгол Улсын нутаг дэвсгэрээр дамжуулан Орос Албаны улсаас бүх найрамд тогтод ард улс руу байгалийн хий дамжуулах хоолой барих төсөл нь гурван улсын хамтын ажиллагаанд онцгой ач холбогдолтой болохыг талууд мөн онцолсон байна. 2019 онд гурван улсын төрийн тэргүүнүүдийн 5 дахь удаагийн уулзалтын үеэр бүгдэн хятад улсын дарга ихэнх хүндэт СЖП-ийн дарга хэрэгтэй Монгол улсын нутгаар дамжуулан хятад улсыг холбосон нэвт байгалийн хий хоолой барих тухай Монголын талын саналыг чухалчсан үздэгэ. Энэ асуудлаар гурван тал үргэлжлүүлэн ярилцаж, төслийн техник эдийн засгийн үндэслэлийг улс суртаа судлахыг санал болгож байсан. Өнгөрсөн хугацаанд Монгол-Оросын холбогдох байгууллагууд идэвхтэй хамтран ажиллаж, энэхүү төслийн техник эдийн засгийн үндэслэл, байгалийн хий нийлүүлэх хоолой Монгол-Оросын нутгаар дамжин бүгдэн хятад улсад хүрэх маршрутын талаар зохих ажлуудыг бас хийж гүйцэтгэж байна. Гурван улсыг холбосон эдийн засгийн өндөр уршигтай байгалийн хий нийлүүлэх төслийг эрчимжүүлэхэд гурван улсын холбогдох байгууллагуудын хамтын ажиллагаа харилцан ойлголцол нэн чухал бөгөөд энэхүү томоохон төсөлд амжилттай хэрэгжнэгдэхэд Монголын тал итгэл дүүрэн байна. Үүнээс гадна гурван улсын хооронд авто тээврийг хөгжүүлэн Азийн авто замын сүлжээгээр гурван улсын хооронд тээврийг нэмэгдүүлэх талаар ярилцжээ. Түүнчлэн иргэд хоорондын харилцаа, хил дамсан аялал жуулчдыг хөгжүүлэх нь гурван улсын харилцаанд чухал ач холбогдолтой гэдэгт төрийн тэргүүн нар санал нэгдсэн байна. За энэ удаагийн гурван талын уулзалт бол маш ажил хэрэгч тогтсон форматынхаа дагуу явж өндөрлөлөө. Гурван улс гурлаа байр суурь илэрхийлсэн маш тодорхой асуудлуудыг үл хөндсөн эдийн засгийн коридорын асуудлыг маш дэлгэрэнгүй ярьлаа. Гурван тал гурлаа хийн хоолн асуудлыг ярьлаа. За энэ бол одоо бодтой хэрэгжихээр харагдчихээн. За мөн цар тахлын дараа эдийн засгийн сэргэлтийн энэ үед бомбтын асуудлыг ч гэсэн бас нааштай авч үзэж шаардлагатай газар зохицуулалт хийж нээж болох газар нээж төмөр замыг гэсэн холбож болох газар холбож энэ эдийн засгийн коридорын хөтөлбөрийг амжилттай эрчимтэй цааш хэрэгжүүлэх гэдэг дээр бол гурван талсаа байр суурь илэрхийлээд санал нэгтлээ. Энэ бол маш том чухал юм урагшаалсан том алхам болсон гэж үзэж байна. Хятад улсын дарга улсын нэг төмөр замтай холбоотой асуудлууд дээр бол холбох боломжууд боломжтой одоо төмөр замууд одоо холбоод явъя гэдэг зүйл хэлж байгаа нь би өмнө саяхан тавигдсан замууд а дээр нь бас одоо холболтын асуудлууд нь хүлээгдэж байгаа зарим төмөр замууд байгаа зүүн баян ханг гэтийн энэ эдгээр дээр бол одоо байр суурь илэрхийлээ гэж бодож байна. За үүнээс гадна 2019 онд Монгол улсын одоо ерөнхийлөгч хүрсэн ерөнхий сайд байхта Орос албаны улсад очиж одоо хийн холын тухай асуудлыг анх эргэжжсэн. А бүгд найрамд хятад улсын тал болон хийн холуд бол нааш таандна. Одоо нутгийн дэвсгэрээр Монголын нутгийн дэвсгэрээр явах энэ асуудлыг бол нааш таандж байна. Ингээд аж ахуй нэгжийн түвшинд эдийн засгийн тооцоолуудаа хийгээд тэгээд явцгаая гэдэг үг хэлж байгаа нь энэ бол үндсэндээ бол одоо урд нь одоо 19 оноос хойш олон удаа яригдчих байхад одоо сонсож байгаагүй байр суурийг бол өнөөдөр илэрхийлсэн нэг чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Монгол-Орос хятадын төрийн тэргүүн нарын уулзалтанд COVID-19 сар дахлын дэгдлээс үүдэн 2019 оноос хойш төр хугацаанд завсардад байсан. Энэ жилийн төрийн тэргүүн нарын уулзалтыг Орос Албаны улсын ерөнхийлөгч даргалсан юм. Ирэх жилийн уулзалтыг бүгд найрамд тогтод ард улсын дарга үүний дараа Монгол улсын ерөнхийлөгч уулзалтыг даргалнаа.